Элчин сайд Мурад Карагос соёл иргэншлийн уулзвар Түрк улс сэдвэр илтгэлдээ тавилаа. Тус илтгэлдээ Түркийн газар зүйн байрлал, геополитикийн онцлог, ёс заншил, соёл иргэншил түүхийг ярьсан юм. Мөн хоёр улсын хамтын ажиллагаа, хоёр улсын хооронд хийгдсэн гэрээ хэлэлцээр дипломат харилцааны түүх элчин сайдын амнаас авч хэрэгжүүлж буй арга хэмжээнүүдийн талаар мэдээлэл өгөх сацуу Түркийн засгийн газраас олгодог тэтгэлэгт хөтөлбөрийн талаар илтгэлдээ дурдсан. Энэ удаад би Түрк Монголын харилцаа болон Түрк улсын соёл иргэншлийн талаар илтгэл тавихаар болсон. Мөн Монгол оюутнууд Түрк улсад суралцахаар бол ямар арга зам боломж олдсоо байгаа талаар мөн ярихаар бэлдсэн байна. Жил бүр Түркийн засгийн газрын тэтгэлэгт хөтөлбөрт 50 гаруй оюутан залуус хамрагдан Түркийн ихтэй сургуулиудад хүссэн мэдрэгчлэрээр сурч байна. Мөн хуваараа суралцах ямар ямар боломжууд байдгийг тайлбарлалаа. Элчин сайд залуусын асуусан асуултанд хариулж мөн өөрийн зүгээс хэрэгтэй зөвлөмж зөвлөгөөч энэ үеэр өглөө.